Нийслэлийн хэмжээнд тулгымцсан асуудал бол хөрсний бохирдлыг шийдвэрлэх зорилгоор Жорлонгоо ариутгаж хөрсөн хамгааллын аян эхэлжээ. Тус аяны эхний ажил Цонгин архан дүүргийн 7-р хорооноос эхэлж байна. Тус хороон намдор газар байдаг хаврын үйлрэлт шар усны үер болж зуны цагт Жорлонгийн бохир халих зэрэг асуудлууд гардаг байжээ. Харин одоо нөхөн Жорлонд ашигтай бичил биетийг агуулсан био бэлтэмлийг цацаж ариутгал халдваргүй жүлтийн арга хэмжээг авч байна. Үер усны асуудлын одоо хамгийн хэцүү өршөлтэй юм бол айлын бохир 0 халих асуудлууд нэлээдгүй гардаг. Тэгэхээр өнөөдөр энэ нийслэлийн зөвшөөрлийн ажлаар албан ёсны зохион байгуулж байгаа энэ ариутгалын арга хэмжээ бол иргэд болон бид бүхэнд бол маш их ээлтэй ажил болж байгаа гэж үзэж байгаа. Ингээд иргэдийн эрүүл аюулгүй орчинд амьдрах нөхцөлийг бол хангах ажил явагдаж байгаад маш их баяртай байна. Цонгин хайрхан дүүргийн 7-р хорооны 4817 орхийн 0 болон бохирын хөрсийг ариутгах ажлыг хийнэ. Энэхүү био бэлтэмлэг гарааны технологийн инкубатор компани Монголдо нутагшуулан үйлдвэрлэжээ. Энэхүү бэлтэмлэл нь органик нэгдлийг задлаж биологийн цэвэршүүлэлт хийж нүхэн жорлонгоос гарах эвгүй үнэрийг дардаг байна. Тэр учраас ашигтай бактери, тэрс бол химийн бол бодис биш. Энэ хөрсөнд байгаа бактерийг өөрөөдөө үхтгийг юм жижиг бичил бактери ашигтай бактери гэж яВДг байхгүй юу. Тэгээд лагийг суулгаж өгөх. Тэгээд энэ ойр орчмын нөгөө бохирдлыг ариутгах хөрсний гол нь бохирдлыг ариутгах үүрэгтэй био бэлтэмэл юм. Анх 97 онд 0 авахчихсан шүү дээ. Тэгээд 97 оноос хойш одоо гэхэр чи бараг 20 жил болж байгаа. Бараг л 3-4 метр гүн унхсан байсан. Тэгээл тэр чи одоо бүр дүүрч шүү дээ. Тэгээ өнөр танаранч бас нэлээ хэцүү. Нөгөө урд нь бол бид нар чи мэдхгүй ногоо тариал хажууд нь бараг тэр хашаанда ногоо тариад байдаг гэсэн. Одоо бол хашаанда ногоо тарина гэдэг асуудал бол тест айгүй хэцүү болсон. Тийм бохир хөрснөөс тэгээд үр хөвгтөө өөрсдөө идэж ууж яах гэж бодгоор айгүй хэцүү. Тэгэхэр бохирын асуудал бол бүр хамгийн хэцүү тулгымцсан асуудал. Нүхэн жорлонг ариутгаагүй улмаас зуны цагт гидсний халдварт өвчин тархах үндэс болдог. Тиймээс гэр хорооллын иргэд нэг ч гэсэн асуудлаар шийдвэрлэх боломжтой болжээ. Жорлонгоо ариутгаж хөрсөн хамгааллын аянд 9 дүүргийн гэр хорооллын болон цуслангийн бүсийн өрхүүд хамрагдах юм аа.